تاتا قايقوخ اخوه نعطي ديتك قايقوخ كشنايت تشين ماريش تامك عالت شقوخ داين دار وش قوان بيدي وخوة الله هنا غوز تين جد زازا ما ايدهو تانر تانر هيل داري وينجينا زا تشاشي Яа миний бүр хөөс бүр орсч амьслаад хара улам манараа юу агаар амлууга агаар оруулаад ингээд хэл мэлээгаа даригнаг нь бориулах гэсэн чи улам окей we back байхгүй шүү та зөвсөг юу юм шүү оо энэ вайнери дээр бодог тоглож байна шүү вайнери дээр буудаа гэж тоглож байгаа мөг шүү Тэр нь юу юм гшөө? Яа нэг чон ирээ төөдөг. За за манай очиж ирээ гшөө. Нэг оролдох машинтайгаа ирээ гшөө. Аа за гшөө. Пип пип. Аа чиний найз. Чиний найз чи гартаа нэг юм хөгийм наалт уулчаад явж чинь. Энийг хин нэг миний гараас алгаад өгч. Наадгац. Юу юм бэ ахмад? Аа чи ямаа таян. Эрен дэ мэд одоо энэ одоо юу л гэж бодож ирээд үгээс. Энэ цаг хугацааны машин доголдоод ирээдүйн миний бийд байсан буул юм шиг байна да янзна. Эрх мэ. Та машин айтайгаан тавчил би тэнэ байх баярлагсаа. Аа за би чамаг баярлуулахгүй өнөөдөр. Би угсаа одоо юм машинаа сольох юм шигт. Гис уралдахгүй лөө та. Би ер нь уралдахгүй. Ойлхоо шийдв. Би ийм байдал их таар байна. Яа, ерөнхийдөө тийм дотор гэж хатцаа. Олон төрлийн зараанууд. Харин багш энэ тэгтээ нэг тийм жоохон харийн зараанууд гэн авста. Манайх эмэгтэй сэд байна уу? Эрэгтэй сэдтэй хавтуулна. Арон скучу. Чо угаад ич аваач юу? Тэгтээ мөнгө газар хайц. Газар хайц байж дээ гөлгөө яваач юу дэрэг. Эскадавач. Огшто бүгэ аваач яц там нуу. Яса. Тэр явчихё болчих шир. Бүхэл бүтэ эскар газар хайц. Тайм. Оо май. Нокомора нокомора. Оо бицтай. Йоо болоо. Уралдаан дээр Дэник орилгыг сонсохгүй байх гэдэг бол өөрөө бод. What the fuck? За баба. Арай шүү, Паула. Яа. Тэр юу хараа юм чи? Тэр манайха урд гарах хүмүүс нэ. Яа, юу болоод байгаа бэ? Сай тэр Крис мо пицтаг одоо бод хамс. Чи юу? Хөөе, чиний урдлын хоёр дугуй чи баг юм яриад чи шүү. Тэр тийм эс толгоогоо нэг юм яриад. Йоо ис. Ямар моогаас дутгарч. Зогш. Хоёлынгаас нөөргөн сонсоог. Хөөх. Оо, тэргэж бай. Тэргэж. Ягш ахц. Ягш ахцдаг ч үү? Аа, цагаан жистрийг алдсан баг. Чинтти сухтаа харж зогш шүү дээ. Йоо. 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 Манай чинь араас хоёр ногоо залаа болоогаа наа. Бүтэнгийн хөгөөл тэгэл. Аа, шиг өгшөө. Юу ах юу гшөө? Маши авъя. Яг ч маши авч гшөө. Тай уралдах гэдэг юм шив. Тэггүй л өгдөг шүү. Сайн тэгээд байна аа гшөө. Тэ орон дуулна гшөө. Нахаа нагсан нахаа явж байгаа мөг шүү. Чи тэр машин аяах гэж байгаа гшөө. Хайвс. Манд нэдвэнтд байрс шүү гшөө. Тэр их зүгээр л март гшөө. Аа зүгээр хайж байгаа юм уу те. Хоёр бол ойлголоо. Тэгэл өгшөө 224 транс шүү. Доктор зам дээр урагдсан юм шүү.
хүү л яаж тэр гайгүй штэ. Тэр үн амар гоё занал. Тгүүл өгсөн буцах юм байна. Хэрэндээ ш. Яй, яг л амсардлаа штэ өгшөө. Ойр тэр нэгийн олон цугтааг уучраас. Extremely annoying shift later. Хэл фаер тэр болчих. Инста амар идэлсэн. Ата хэн мистэ? Оо жил ой. Бүр гэдэй. Аза. Бүр бүр гэдэй. Таш ой. Яй. Бүр гэдэй. Яа. Ээ. Ээ. Тэний скар ямар гоё. Ягаад бот тоглож болд ш. Өвдгөн дээр өвдөж гин. Дээ. Өвдгөн дээр. Аа. Би шичи ямар боруу хийдив бэ ёо. Зүс бол. Ямар боохоо пүүси. Ч оо нэг талын үүс дээр хэвэл. Дээний халтаа. Хм. Эч тэр нэг. Энэ хиний юм шиг. Мм. Тоо скарит цатлаад хоёр юм байна. Аргунаг юм шимүүгийн урд. Аа ингээд би хүр машин байхгүй юм уу? Буузарж байгаа шүү. Ахгүй л хийж байгаа. Какний рүүм. О ямар гинти игэлч ийна. Oh my god. Би бүр шок. One semester later. Шак дур сараад хэ. Лила орж ирсэн шүү дээ. Лила. Аа, тийм шүү. Хаашаа уралдах чинь? Хаа үрхий? Апар тариагш. Заа, өгшөө яа да марклаагүй шүү дээ. Харахгүй шаас. Машиныг нь авсан юм уу? Машиныг нь аваагүй. Авчихсан. Юу үнтэн байгаа юм уу? Авчихдаг чинь. Яа. Тавгай өгшөө. Мэд. За тэгэ тэгэ. Танихгүй юм шиг шаа. Нялх шаалгууллаа. Сэржэгэрээс алсан баг. Тэнийг маш яхав. Тэгэлт юм шүү дээ. Наклаад зурсан. Би машиныг нь даваалаа. Наклаад зурсан юм хэвчээ. Хөөе, энэ засварч ардаак өрчсөн байх уу да? Аа? Мөр сондголтлоо. Чөтө. Шүү. Чөт. Ямар юм бэ? О о о о амрыг эрэгч юм. За яагаад хотын хөдөлмөр болох зэрэгтэй яваад байна? Яагаад хотын хөдөлмөр хот зэрэгтэй яваад байна? Тэ? Хотын хотын хөдөлмөр хот хийдсэн чинь байхгүй даа. Та нэг л буруу машинаа дандан дурсан байна. Э ч оо тэнд. Эрүү хөлийгээ зогсож байгаа та нар чинь одоо энэ шартрыг яг байж шартрыг наваагаас өмөр хөө зангирсан. Тийм үү энэ шартрыг бол байсан гэж боддгоо. Миний арт тэрэг энэ их юу яасаа би энийг сая оллоо. Зам дээрээс Зам яа. Яагаад их ма та яагаад хурд хэтрүүлээд байна? Би өгшөө. Хурд хэтрүүлсэн юм даа өгшөө. Үгүй тийм ээ. Сая дөнгөцөө ил апартас машин дээр. Би машин болоод ингээд засварын газар ингээд хурч байна. Оо өгшөө. Хоёул нөгөө машин алдсан да. Оо тэгсэн чи хоёулынхын машинаар баахан цагдаагийн машин шаасан юм шиг. Тэгжэл дарнаа. Уусан юмнууд. Али ман ягаад машин тэргээ алдчихад ягаад цагдаа юм болов гэдэггүй. Ятаа өөр тэг яаж болчих вэ? Хаа чаа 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 апарт юу дээ. Би залга цаглаадах юм. Орх. Бано. Чи ягаад машин дураар авч бод юм өмөргөө цагдаа магдаа гэдэг юм байна. Чи ягаад машин авч бод мө? Харин тий чи одоо та хахин шүү. Чи дахиад тэгэл би чамайг остоо. Хахин шүү чи дахиад тэгэл юм бол би чамайг ална. За ярьчлаа ирэх нь. Бицэн динкис чек гэдэг остоо. За ирэх юм бай та. Накамор гэж байна. Энэ авто каска хүн яаж танаад байгаа юм? Каска авчихгүй ярих юм аа. Каска гэсэн. Юу яриад камера гэж. Тэр нь харалт та энэ. Динкис чек гэж басна. Чек экс. Камера гэж хэлдэг л та. Каска энэ каскатай хүн яаж танаад байгаа юм? Лоокшох. Энд дээр ирчих. За ярих. Оо батав. Төлөвлөгөө байна гэсэн үү дээ. Хилчвэ биз та. Би бэби дээр ирсэн биз дээ. Хүн аа. Ачла би бид ийх гэвцэн. Би bad boy дээр машин асуулчаад хаа өрхөө яах чинь ямар төлөвлөгөө байна. Бэний дээр хүрээ дээр гэдэг чи bad boy шарцсан. Оо за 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 энэ.
Стаа балта шассагта гэж. Энд ахсан. Уу уу би бүр нак шаасан гэж. Бүр нак шаасан гэдэг бүр би бүр сая. Балта ярих маяг. Энд тий бүр би уугаад бүр нак. Бүр нак нат шаасан хэ. Тэ станцаар ирсэн. За ярих та яах вэ? Тэгээ таргуул моргуул нь яах вэ? Та яагаад хотын бит чи надаа хотмор сэтрүүл чи маш их хот үзээгүй юм. Юу болохгүй хоо. Яа яа тийч чи нагаддаг цагдаалчлаа гэж. Бэни бэни өгшөө бэни. Гас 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 Ясун гүйлэр хаалгад өгчөж. Би дүлгүүр өгөө. Хаалга төгслөө шүү. Ит хүмүүс нь юу ягаарэ? Цэрч дээ нөгөө ирэх маш таа. Чи машиныг холдуулчих та. Машиныг холдуул. Би нэ би. Тэр юутэй? Бигээ салгалуулах. Зүү иргээд тий. Машинуудаа холдуул. Гарч жив. Эгөө чи шууд энэ хаш ирэх чинь штэ. Яг шилэн рүү орчих штэ. Йоо. Хатаа болов. За, цагтаа алчаад чи яах гээ гарч дэлжигнэ тэнэд дий байв ста. За, энэ өөр ширээ төлөхгүй бол үчи та. Аа, болгоо байж байгаа маань да. Засаа тавиад төр. Гараж руу авч яач. Зөвш овцоо солио. Дараа бол. Үгний гарал. Хаалга гэдэг юм чи. Хаалга. Амгархой. Нүгүүт чи ахаа унтчихсан уу? Би нэг ашиг. Заста машины хаашиг танихгүй нэгэд гавж ирвэсөө. Мэдлгүй байгаа хана. За юу өмсөлт юм бэлээ. Оо одоо гоё шээч. За эмигэ шитхний маск шээч. Тэгэлгүй яах вэ? Миний өгшин ч бас өөртөө их адилхан юмны маск шааж тээ. Бүсгүй мэн. Ирэхдээ таачихсан дандаа хотлоо шааж удаа. Бэж бэж. Манага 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 бэж. Ингэ цэвэр цусны эмхтэй юм байна шүү. Манага бэж. Бэж гараа. Бүсгүй мэн. Надад гадаад базартныхаа номерыг хэлээч. Аашх шууд ивс тендерт татах гадаа. Ингээд ивс тендерт тав тамирл. Та чи шууд ажиллахгүй шууд ажиллаа. Ивс тендер гээд палитод хөдөө агаарт сайхан кафе байна жиш. Цагдаа. Ээ цагдаа ёо. За манайха би яваа донгоцоо аваад ирээ. Тэгээд Eve's Dinner оршоох цайлах уу. Энэ цагдаа болсон нөхдөө. Яг хачины. Чиний биологийн насыг би яг хүндлэм дөө. Боё гүн дээр тэр хаалгыг заавал онгойлгох шаардлагагүй ингээл орчих л байцгэл юм байна л та. Бас нэг гой үсрэл боллоо ч олсон. Илүү яг цаг авах аа. Цаг авна гэдэг үсрэлт. За бурхан минь онгоц хайрлаач. Хүүн онгоцоор Eve's Dinner орж юм авах гэсэн юм аа. Гэж шалсан. Оо, яндал юм байна л. За ямар саппорт дээр ч ёо би. Ямар ширүү юм бэ? Өөр яаж онгоцох вэ? Та ч на хийснээн чих хаалганд орд юм байх. Сүүлийнх. Яг уу. Үгүй. Окогши. Сайдын таалагдах нь зүр цараа байхгүй. Одоохондоо өмнөх царай царай л гэсэн та. Надад царай гол нь биш гэж гомж ирсэн. Тэр хүний уг хүнийх нь юу л гоё гэдэг гомж. За энэ хоёрын орон жижиг юм. Тэр доор тэр амар том онгоцтой тэ онгоц. Апарт урд тэр арай газардахгүй хаа. Чи апартик маркалта миний нүдэн баримжаа юу айгу хол юм олж чаддгүй багш. Станц 150 болоо байх юм. Хүм байна уу? Тар. Авач. За, апартын нөгөө нэг зогсоолоос гараад төв зам руу гараад фил боксын парк. Балараад байгаа юм бай. Тий гараж уу? ПДМ л өгөхгүй. Одоо ди гараж. А? Дахиад хэлтэй нэг нь. Юу гэдэг чи? Нэг эмнэлгийн дээдлээ. Эмнэлгийн дээдлийн гараж. Зойл. Машин луга адил. Чаасан чаас. Ирэх бай. Ирэх бай байж гараа. Ирэх бай. Нэгтээ. Аа за нэг дээр ёо. Энэ цагтай юм.
Ой, миний яриа сонсож байна уу хүмүүс аа? Oh my god. Итри яах гээд байна. Яах гээд байгаа байх хүмүүс. Яг торох гээд байна уу, суух гээд байна. Аа, за суугаараа, суугаараа. Бас ямар ширүү тавьтив бай машинаатай. Ой, ой, ингэ. Ой, багтах нь уу? За, та фаерсан. Багтах нь уу? Заагаар анхаар iconic airlines яг одоо. Oh my fucking god. Ихний зогсоол дээрээс цагдаа нарыг авлаа. Дараагийн зогсоол бол эмнэлгийн зогсоол. Тэгэлгүй яах вэ? Эмнэлгийн дэдлийн зогсоол дээр зогсголно бид. Oh my fucking god. Дахиад олон юм өргөн мөргүй л. Хоёр далавч тастаа машин шиг яваа гэж. Oh my god. Ийшээ. За. Хөөе. Нэг нь яваад машин олоод энэ баруун талын игнэний шонгуудыг мөрөгдөө. Ой, тэр хин дээр нутгийн хэрэг гэж бод тэрийг хаал хай. Тэр дээр бич ташаа. Та бүгд хараагүй, бид хараагүй. Бид хараагүй. Дотор бодчихсай гэж хэлчихлээ. Одоо гимд хэрэгчүүдийн шаард. Та яг яг тэндэ байна уу те тэр нуу банкны доотлох тэр. Одоо энэ мөрөнгөтэй шон далдчих шагаад байгаа. Аа, сарай хоол хийх юм. Ийм ажилсаг. Аа, хамун. Oh my god. Чек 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 чек. Дөрөв үйл. Ирдэр. Бас нэг зар хилчих үү яах юм хэл хэл бро. Оо, сайн байцгаана уу? За, сайн байцгаана уу. За, хэр танаас автобусын тавтаа байх даашаа. Хөөе, энд багтах юм уу? Багтах болов яах вэ? Багтах байна. Оо, багтана, баг багтана. Хүү. Багтах уу? Багачаа нэ, шох. Цагтаа нэр буулгая. Цагтаа нар ч онгоцтой шүү дээ нэрээ. Цагтаа нар нэг нь онгоцоор өрөөд ирч. Гэхдээ ийм онгоцсон юм байна. Багтчихээн үү? Орно шүү дээ. Орох багтахгүй байна. Хоёр цагтаа буулж явчаа. Цагтаа буучлаа дөө. За яв яв. За та бүхэн энэ замыг харж ивэл маш гоё. What the fuck? What? What's going on? Онгоцод буудаад шүү дээ. За По дахиад нэг буудвал хамтдаа доош овно гэдгийг анхааруулъя. За, манай энэ ихний тэр шүхрээ автаа. Ихний анхааруулга байла. Энэ файлетчник юм байдаг да. Тэрх мэрх асуудал ордог да энэ. Аа, на өхөл өндөртөг чинь шөө. За, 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 за. Энэ өхөл. За, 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 за. Яа, царай уу юм байна. Яг л нэг л өгөл хахлаад ирэх чинь яг л машин мет гэдэг юм чи ерөөсө долоог байна. Бид нар дөнгөж замынхаа минус гахаад байна уу та. Талд ирлээ. За яг энэнгээр яг гоё ингээд ай энэ What the fuck? Юу дуура? Тэр ортлын машин бүр зогсохгүй явсаар байгаа тэрий далавч мөргөлдчихсэн. Oh my god. Бид ингээд 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 25 26 27 28 29 30 31 32 33 34 35 36 37 38 39 40 41 42 43 44 45 46 47 48 49 50 51 52 53 54 55 56 Мэт байна. Хороо хороо нээдэг нааш ойрд. Ер нь 9 өвчтэй мэш. Сүүлийн үчээр өгч хороо
Excuse-ийг хэдүүлээ нэг funny moment үздэг шттээ. Excuse horror game funny moments. Okay. Ганц. Оо тийм үү, би чинь серверэс гарцсан гэж бодсон чинь стил байсан байдаг шээ. Чааста. Сонсож байна уу? Ихмээ сонсож байна уу? Сайн байна уу ихмээ? Шаадагтай. Яг одоо гараа өргөнө. Аа за. Инче юу болж байгааг яг одоо тайлбарлаж та. Аа их гайхалтай тий их юу яриад байгаа вэ? За бацаны хүмүүсийн биеийн байдал. За байж гараа бас яг тухайн момент донд нь тааруулж харьцах хэрэгтэй юм шиг байна. За тэгэхээр надад хоёр бацаа юм байна. Аа тэгээд бидний oh my fucking god. Аа тэгээд та бүхэн намайг масктайгаар гарч байгаа гэж найж байна. Хоёр барьцааны хүн байна. Та нарт хоёр цагтаа байна. Тэгэхээр одоохон байж гараа. Аа болж байна оо. За баг дуусах гэж шиг байна ирэх юм аа. Аа тэр гайгүй сте те. Үнийг хурдсаж маар ихмээ. Энд яг одоо та 30 минут болсон. Васкта. Миний сахлыг харж байгаа гэж найдаж байна. Аа тэгээд барьцааны үний хоёр шаардлагыг хэлэх хэрэгтэй байх гэж найдаж байна. Тэгэхээр мэдээж spike trap тэгээд free passage-ийг хүсэж байна. Тэгээд цаадах. Монго. Гэдэг юм яг одоо монго гэдэл. Ятач тийм их өвчтэй. Oh my fucking god. Тат it's all shit. Дот мук shit. What the fuck? Яа. За, байж гараа. Тухайн моментод нь яг харцаж ажиллана гэдэг юм жирээсө. За, тэгэхээр би а баталгаа цаа хэрэгмэй. Би бэлэн арын таанар. За тэгвэл барьцааны хүмүүс намайг дагаад баг багаар зөөлөн гар зөөлөн а тий зөөлөн гараарай. Нааша намайг дагаад намайг дагаад яваарай. Би энэ машины түлхүүрийг хөвлөнө. Энэ машины түлхүүрийг хөвөлтөл хинэн чөдлөх ёсгүй шүү мэдээ. Би доорыг буугаараа дуулгаж байгааг анхааралтай сонсороо. Oh my fucking god. Баяртай ирэх юм аа. Би энэ хоёрлоо миний бууны хошуу үнэхээр тулжсан байгаа анхааруулъя. За тэгээд энд юу болсныг мэдэхгүйч та хоёроос уучлалт хүсэх нь бидний хуцаа төсөөлөөд. Ой буугаараа адагтай. Энэ бол ихний анхааруулга. За тэгэхээр та хоёр намайг явтал эндээс гараа өргөө төдлөх ёсгүй юм дээ. Ташиса амжилт. What the fuck? Яг юу хийх вэ? Яа! Наад зэрэг лайтаа бүр явуулаад наад. Лило чи худлаа гэж аваа гараад чадахгүй л гэдэг. Наад зэрэг. Тасаа худлаа ирээрээ. Дэгнэ. Лило баригдуул. Давгүй хаа. Тэгээд би гоё чамаг ингэ зүгтж явах чи димби гоё дуулж хөө. Хайр гэрэлцэн нүдээрээ хийт. За баяртай. Бүгдээр нь таарлаа шүү. Чи.